Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас яасан хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин тэрш байхгүй. Түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь энэ нэвтрүүлгийн зохиогч нь эрхэм бүхэн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсө амьдрал сонссон дуусан зүйлийн тухай хандна. Тэрш байхгүй. Ирж хайж байгаа зүйлийн тухай бидэнд хатж болно. Бидний нэвтрүүлгээрээ Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхийд амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Хөх тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай нэвтрүүлэг. Та бидэнд хандна. Арын мэдрэг үзэгчтэй. Эх орны эх орн Улаанбаатарт одоо 19 цаг 6 минут болж байна. Яг энэ мөчөд TV2 телевизийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа талархсанаа илэрхийлж энэ орой та бүхэнтэйгээ нэгэн цагийн турш санал болгоо солилцох манай нэвтрүүлгийн дугаар ийхүү эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг бид энэ удаа та бүхэнтэйгээ TV2 телевиз уран бүтээлч бид нар хамтран төөрөх гэж байгаа. Хүний тухай хэрэгцүүлэл нийтлийн телевизийн бүрэн хэмжээний олон цоврол хөх тойрог төсөл нэвтрүүлгийн тухай үзэгч та бүхэндээ танилцуулах гэж байна. Яагаад энэ бүхнийг та бүхэндээ танилцуулах болсны учир гэвэл бас магадгүй манай нэвтрүүлэгт хандах манай нэвтрүүлгийн гол зорилгыг та бүхэн бас анзаараа харсан бах. Манай нэвтрүүлгийн гол зорилго нь зохиогч нь, зохиолын баатар нь, энэ нэвтрүүлгийн баатар нь өөрөө хүмүүс та байх учраас үзэгч та бүхэнтэйг ард түмтэйгээ Илэн далуугийн нэвтрүүлгийн тухай, төслийнхэн тухай ярих нь бас зүйд нийцсэн. Манай ажил улам урагш цааш өгжих юм бас болцоонд илүү нэмэр ханд болсон юм сайхан зүйл болох болоо гэж ингэж бодож байгаа. Та бүхэн бүгдээрээ мэдэж байна да бид нар. Бид нар нийгмийн эдийн засгийн шин байгууллагыг сонгож арчилсан нийгмийг барьж байгуулж байна. Энэ нийгмийн нэг сайхан давуу тал бол хүний эрх хэрэгчлэн тухай байдаг. Өнөөдөр Монголын ард түмэн өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй хэлж чаддаг. Хүний тухай аливаа ойлголтыг бид нэр олон талаас нь, олон өнцгнөөс нь, олон учир шалтгаанаас нь харж ярьж үнэлж дүгнэлт болдог ийм сайхан цаг ирсэн байна. Яг энэ цаг дор бид яг өнөөдрийн нөхцөлд, ялангуяа өнөөдрийн телевизүүдийн уран бүтээлийн урын санд юу дутагдж байна вэ? Ерөөс бид нар юг орхигдуулсан бэ гэсэн асуулт гарч ирдэг л дээ. Энэ бол хүний тухай ойлголт. Монгол хүний тухай ойлголт. Юу юунаас чухал байдаг. Тийм учраас энэ нэвтрүүлгийн хамгийн ерөнхий агуулга нь бол хүний тухай, Монгол хүний тухай өгүүлэх ийм нэвтрүүлэг байх юм аа. Цэвэр монголчууд бидний өөрснөө бодож бидний бий болгосон одоо бий болгосон юм контент юм аа гэж бас та бүхэн дотроо бодож байх хэрэгтэй байгаа гэж ингэж бодож байна. Хүний тухай ярихдаа бид хүний сэтгэл рүү орсон. Хүний амьдралын олон янзын дээр гайхамшигтай үйл явдлыг өнгийж харж тэр дундаас дүн шинжилгээ хийж тэр баялаг сайхан хүний амьдралын туйлшмт амьдралын зөвлөлүүдийг хүмүүс та бүхэн өргөснөөр бид нар амьдралын тухай хүний тухай монгол хүний тухай их өргөн ойлголттой болох ийм зорилгыг бас нэвтрүүлгийнхээ гол агуулга болгож байгаа. Тэгээд одоо TV2 телевизийн уран бүтээлийн нийтлийн болгот энэ бол нэн тэргүүний асуудал болж сэтгүүлч миний бие бас зорж олон жил бодсон зүйл маань энтэй бас нийлж байгаа учраас бид нар ийхүү энэ одоо 2018 оны хаврын эхэн сарын бэлгэлтэр үзэгчтэй хөвлийн багвар хийж төслийнхэн тухай танилцуулж орон даяар зарлж байгааг та бүхэн мэдсэн. Тэгвэл өнөөдөр бид шууд нэвтрүүлэг явуулж байгаа. Дэлгэцийн болон бидний утасны дугаар гарах байх та бүхэн гараарай. Энэ цагийн дурс манай нэвтрүүлгийн тухай бидэнтэй санал бодлон хуваалцсан уу гэж ингэж хандаж байгаа юм. За тэгээд эхлээд хэлүүлээ. Энэ төслийн тухай хөвлийн багварлаас хийсэн сурвалжлагыг эхлээд харъя. Хөхтөр химихийн хүний тухай хүний философийн тухай өгүүлэх энэ дэлхийд гарах гэж одоо бид нар маш том одоо томор сэтгэж байгаа. Энэ төслийнхаа одоо нээлтийг ингээ хийгээс ууж одоо би бас өөрөө их олзуурхаж их өгсөж байна. Энэ хөхтөр гэдэг бол үндсэндээ Монголын тойрог, Монголын ертөнцөө. Тэгэхээр энийгээ бид нар одоо өөрсдөө дотооддоо
өөрөө өөрсдөө ойлгож сурталчлахаас гадна энэ гадаад ертөнцид энэ Монголын Монголыг ойлгох ийм шаардлагатай болж тэр гадаад ертөнц гэдэг маань юу вэ гэхээр бидний эргэн тойронд байгаа хоёр улсаас ахвалал тэгэл дэлхий дахин шүү дээ. Хүний философийн тухай нэвтрүүлэх болжээ. Хүн гэдэг бодлогын тухай тэр таагдчихгүй юмны тухай нэвтрүүлэх хийх бодол надад төрсөн юм. Одоо нэг эртний үг биш үү? Одоо юу гэдэг нь хүн бол ертөнц хэмээх докторийг бид нар ч юм аа таалагдчихгүй их бодлогол гэж эртний үг байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар хүний тухай хүн ер нь ямар хайрцагтай юм бэ? Хүн гэдэг ямар дуусчгүй сонин намтар түүхтэй ийм одоо бодлогол хүн байдаг юм бэ? Гэдэг зүйлийг хийхин тулд магадгүй энийг үзэгчд юм уу телевизэн эрүүл мэдээллийнхэнд бол их ойрхон талаас нь арах юм бол Оросд ийм нэвтрүүлэг байдаг гэж тийм нэг юм. Америкийн анхлалт одоо нийтлэг сэтгүүлч нийгмийн зүтгэлтэн опрогийн хүний тухай бодлыг хэрэгжүүлэх сурлууд байдаг. За бидний ойлгон байгаа бүгдэн дээр солонгос улсад бол одоо баг олон ангич жүжигнээс үнцэнтэй хүний хувь зайны тухай сурлын нэвтрүүлгүүд байдаг. Ийм юмнуудыг нэгтгэсэн. А гэхдээ энийг монголчууд өөрснөө шалсан бид нар ягаад монголын контентийг бий болгож болдгоо юм. Монгол нэвтрүүлэг гэдэг юм бас байх хэрэгтэй юм шиг энэ нутаг дайлаад ингэж бодоод ингэж хэлсэн байна. За хэвлийн багварлаас хийсэн тайлбарыг тавхан анхааралтай харсан баг. Одоо би зүгээр энэ нэвтрүүлгийг одоо хөтлөх сэтгүүлчийн оролцох сэтгүүлчийн хувьд зарим зүйлийг зөв үзэгчлээгээ илэн далангүй сайхан ярилцъя гэж ингэж бодож байна. Тавхан намайг одоо мэдэж байгаа. Би Монголын телевизийн урлаг 40 жил одоо уран бүтээлээр тойрогдж байгаа. Ийм уран бүтээлч. Голдуу иргэний нийтлийн чиглэлийн нэвтрүүлгийг үзэгч тавханда хүрэхсээр өнөө хөрсөн. Говийн ганц айлын 8 сурвалж гэдэг юм уу? Аль эсвэл одоо Тэнгэрлэг оршихуй гэдэг нэвтрүүлгийн одоо 100 гарын сурвалж байдаг юм уу? Та хариулахгүй байж болно гэдэг нэвтрүүлгийн 200 гарын сурвалыг бас манай үзэгчдээс үзсэн байхаа гэж би найдаж байна. Энэ бүх нэвтрүүлгийнхэн явц донд миний бодсон нэг бодол өгвөл ер нь хүний тухай мөлий өргөн дэлгэр нухацтай юм сайхан дотоод сэтгэлөөр нь орсон нэвтрүүлэг хийе даа гэсэн ийм бодол төрж. Миний энэ бодол ТВ2 телевизийн уран бүтээлчийн урын сантай яг дагсаж байгаа учраас бид нэр хамтарч энэ төслөө хэрэгжүүлэхээр болж байгаа. Таахын санаж байгаа бол 1975 онд Гудгансохоор сонин дээр Дорны хэрэг нэрэгч Монгол улсын төрийн соёлын гавь үзэлтэнд явах болонгоны ярилцлага өгсөн байдаг. Тэнд юу гэж хэлсэн бэ гэхээр өнөөдөр Монголын яруу найраг драмын яруу найраг дутагдaltaй байна гэж. Драмын яруу найраг шүү. Ягаад миний ишилж байгаа юм бэ гэвэл тэгвэл өнөөдөр Монголын телевизийн урлагт энэ олон сайхан телевизүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа дотор драмын хүний амьдралын тухай тийм хүчтэй нэвтрүүлгүүд нэлээд дутагдaltaй байгаа юм. Ялангуяа Монгол хүний тухай. Хүний тухай бид нар ярьж л байна л да. Ололт, амжилт, магтаал, сайшаал, олон үнсгнөөс нь тойрсон одоо сайн муу, сайхан муухайг нь ярьсан энэ зүйлүүд бол яг нүдний ил харагдах зүйлүүг бид нар маш сайн ярьж чадаж байгаа. Гэтэл хүний гайхамшигтай зүйл нь юу вэ гэвэл хүний дотоод сэтгэлийн агвах мөн чанар байхгүй. Бараг таагдшгүй. Ямар зохиолж чадахгүй тийм гайхамшигтай үйл явдлыг хүн өөрөө бүтээж, туурвж бий болгохтой л байна. Ялангуяа Монгол хүний тухайд бол бид их өрмөс гэж боддог. Миний монголчууд бол нүүдлийн соёл иргэн шилтэй. Туйлсын сэтгэлгээтэй. Хүн төрлөختний соёл түүхэнд үнтэй хувмээр орулсан ийм ард түмэн учраас ийм ард түмний тухай нэлийн гүнзгийх нэвтрүүлэг хийх юм бол их сонирхолтой зүйлүүдээ үзэгчдээ хөргөж болох болцоотой юм байна гэсэн бодол бид өөрөө ирэхгүй төрсөн. Тийм учраас бид энэ нэвтрүүлэг төслийг эхэлж байгаа. За одоо би тавхүндээ зүгээр энэ төсөл ямар очиртай юм бэ? Ямар нэвтрүүлгүүд та нар хийх гэж байгаа юм бэ гэсэн асуулт тавхын бодож байгаа. Үзэгч та энэ мөчөөс эхлээд өнөөдрөөс эхлээд бидэнд хандах таа. Өөрийнх нь амьдрал тохиолдсон ямар нэгэн сонирхолтой үйл явдал юм уу? Таны ураг удам тохиолдсон ер нь хүний амьдрал тохиолдсон сонирхолтой их шиг юм уу? Өөрийнх нь сэтгэлдээ ирж хайж байгаа үйл явдлынхаа тухай юм уу? А түүхийг бүтээгч Монгол хүний одоо гэрч түүхийн гэрч болох Монгол хүний хувь зэний тухай, Монголын түүх угсааны тухай тэнд Монгол хүний оролцоо, Монгол хүний тэр ухаан ямар байгаа тухай ч юм уу, ер нь өөрийн сэтгэл бодсон олон зүйлээ бидэнд хандах хэрэгтэй. Энэ хандсан зүйлээс чинь бид нар шүүж угаад уран бүтээл болгож одоо үзэгч тав хүндээ хүргэнэ. Тэгвэл төслийнхэн бас зарчмыг тав хүндээ хэлье гэж бид нар бодож байна л да. Бид нар энэ төслөө
3-р сар 4-р цагтаа бол үзэгчдийн санал дүгнэлт захидал саналыг одоо авах юм хуцаа болгоно. 5-6 7-р сарда нэвтрүүлгийн бэлдэж гэж эхэлнэ. За мэдээж 8-р сар бол тэр бэлдсэн нэвтрүүлгүүдэд одоо эвлүүлэх телевизийн орон бүтээл болох. Ингээд 2018 оны 9-р сараас хөх тойрог гэдэг нэвтрүүлэг маань TV2 телевизээр үзэгч тав хүндээ хүрэх. Нэлен өргөн хэмжээний их олон хүн оролцсон ийм төслийн ажил болж явагдаж байна. Түрүү тайлбарлаж гарлаа. Та бүхэн бас эргээд бодолдоо Оросын телевизийн намайг хүлээгд нэвтрүүлэг гэдэг. Ижди минь яа гэж. Гайхамшигтай зүйлүүдийг ярьдаг шүү дээ. Хүний амьдрал ямар сонирхолтой бигдэг хүмүүс өдий олон жил болоход бид 20 гаруй жил тэр нэвтрүүлгийг үзэж байгаа шүү. Солонгосын телевизийн тэр учрал хавсгалын тухай, тэр хүмүүсийн таагдчих амьдралын тухай суврал нэвтрүүлгүүд байдаг. Америкийн алдарт нийтлэлч нийгмийн зүтгэлтэн Опрогийн хүний дотоод сэтгэлийн тухай, хүний мөн чанарын тухай суврал нэвтрүүлгүүд байдаг. Ерөнхийдөө энэ нэвтрүүлгүүдтэй төстэй. Гэхдээ аль нь бид нар энэ нэвтрүүлгийг хуулан дурайж, энэ нэвтрүүлгийг хийх гээхгүй. Монгол хүний амьдрал өөрөө онцлог учраас өөрийнхөө онцлог тохирсон монгол контент, монгол нэвтрүүлэг байх энэ талыг бид нар илүүтэй анхаарч байгаа. Зүгээр ойрхон жишээ аваад бидэнд хандах зүйлийн тухай танд бас одоо мэдлэг олгоход гэдэг юм уу? Тус төхөн байхын үүднээс ярих юм бол та миний Төнгөрлөг Орос хөвд олон сурлуудаас зарим нэг нь үзэж байсан байх. Тэнд нэг ийм дугаар байсан да. Та бүхэн санаж байгаа бол 1939 онд Японы олзлогдсон зэрэг Монголд байжгаад тэр олзонд байх хугацаанд нэг айлын охинтой танилцаад тэгээд бүр гэрлээ дөрөв хүүхэдтэй болоод 20 найр хийжгаад буцаад Япон руу явсан. Тэгээд маш олон жилийн хойно хүүгээ ирж би тэрний тухай нэвтрүүлэг хийж ирсэн. Гэх мэтлэнгийн хүмүүсийн холбоотой амьдралуудын их байдаг. Магадгүй энийг зүгээр бүзэгч нэг өнгөндөө харахаараа зэрэг ингэж бодож болно. Олзлогдсон зэрэг ингээ хүүхдтэй болсон тухай нэвтрүүлэг юм уу да? Аав хүү хоёрыг уулзуулах гэж байгаа юм уу да гэж ингэж харна. Аа гэтэл нөгөөнийг агуулга нь юу гэхээр монголчуудын тухай гайхамшигтай зүйлийг энэ нэвтрүүлэгт дуугарч байгаа. Монголчууд ямар ирэнгүй юм бэ? Олзлогдсон хүний хүртэл айлын хүргэн өөрийнх нь хүргэнэ гэж бодож явдаг. Тийм агуу ард түм гэсэн өөр ойлголтыг хүндрэлтэй үн бид нар өгсөн. Ийм учраас энэ явж байгаа зүйлүүд бол хэдэр хүний амьдралын тухай юм шиг мөртлөөгөн цаанаа агуулгаараа маш олон өөдрөг зүйлүүдийг хүмүүст хүргэх ийм сурлууд болно гэдэгт би итгэл өгс байна. Би бас энэ талаар нэлээд олон сурал нэвтрүүлэг хийж байсан учраас олон захидлууд надд байдаг, олон хүмүүсийн санал байдаг учраас энэ дээр болох болов. Бас нэг зүйлийг би та бүхэн дээр анхаарч одоо нэвтрүүлгийн төслийн гол зорилгыг хэлье. Бид Монгол хүний тухай нэвтрүүлэг хийнэ. А Монгол хүний тухай нэвтрүүлэг хийхдээ бид энэ манай гариг дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай тэр асуудлаа холбож хийх юм аа. Бид нар шинж хүндрэлтний нүдний соёл иргэншил, дорны соёл иргэншил, хүндрэлтний түүхэнд үнтэй хувь нэмрүүлсэн хүндрэлтнээс түүх дүрэн гэж яригддаг. Тэгвэл бидний түүхэн хуваалцах, дурдтаглан хуваалцах тэр хүмүүсүүд дэлхийд даяар тархсан 60 сая шихуу монголчууд байна. Тэднэртэйгэн очиж уулзах, тэдний улбаа, түүхэн улбааг нэгсгэх, түүхэн үнэмшлийг нэгдэх, хүсэл бодлыг нэгдэх энэ асуудал дээр бид онцгой анхаарал тавина болсон. Ингээд ирэхээр та бүхэн манай нэвтрүүлгийн тухайг бодож байгаа. А ийм юм чиглэлийн нэвтрүүлэг байх юм байна. Гэхдээ бид нар бол дандаа нэг юу гэдгэндээ нэг төөрөлдсөн хүмүүсийг одоо хооронд нь уулзуулдаг нэг нэвтрүүлэг бас юм биш юм байна. Хүний философийн тухай юм байна. Хүний амьдралгаа таашгүй зүйлүүдийн тухай юм байна. Хүн гэдэг ямар гайхамшигтай юм бэ гэдгийг та бүхэн бол эндээс бахархалтай үзэж чадна гэж бодож байна. Яагаад би бахархалтай гэж хэлж байгаа юм бол энийг би зохиохгүй. Манай уран бүтээлийн баг төслийн баг зохиохгүй. Хүний бодиттой амьдралыг бодиттойгоор нь хүргэж байгаа учраас тэр амьдрал нь өөрөө гайхамшигтай байна гэдэгт би итгэл төгсөв. Санаан дурамгүй сонь юм хүний амьдралаар дүүрэн байдаг шүү дээ. Тэгээд тэн нь өөрөө гайхамшигтай бол таарна. За магадгүй зүгээр ингэж бодож болно та бүхэн. За нэг хүний амьдрал ахмадын тухай хувь зүй түүхийн тухай явах юм байна гэж энд өнөөдрийн амьдрал өнөөдрийн залуучуудын тухайч орж болно. Хамгийн гол нь та нар бидэн сайн хандаж энэ тухайга ярих хэрэгтэй. А залуучууд хуучлах юм уу гэдэг шиг зүгээр 18-тай 2 залуугийн тухай амьдрал чинь гарч ирж болно. Гол нь та бүхэн энэ мөчөөс эхлээд одоо ингээд удахгүй одоо бид нар шууд утсаавын та бүхэн санал бодлоо солилцоорой. Гол нь та бүхэн өнөөдрөөс эхлээд энэ бол миний нэвтрүүлэг юм байна гэж бодоод, би баатар юм байна гэж бодоод, бид нар зохиогч юм байна гэж бодоод, өөрийнхөө сонссон дуулсан бүх саналуудыг бид нар руу явуулж эхлээрэй. Тэрий чинь манай нэвтрүүлэг бас олон байгууллагатай хамтарч ажиллаж байгаа, зөвлөх юм баг ажиллаж байгаа. Монгол Улсын гадаад харилцааны яамтай, иргэний бүртгэл мэдээллийн төвтэй, тагнуулын газартай, улсын архивтай, түүхийн хүрээлэнтэй одоо хамтарч ажиллаж байгаа
философи судлаг эрхэн хүрээлэнгийн хүмүүстэй хамтарч ажиллаж байгаа учраас тэл олон сандуудыг чинь нийлүүлж гаад баг энэ одоо 18 оны 5 дугаар сард шалгаж гаад энэ таваар нь одоо юм уу 8 дугаараар нэвтрүүлэг хийе гэж бид нар ажилдаа гарах юм байна. Гэхдээ тэнд ирсэн захидлуудыг бид нар зүгээр орхихгүй. Соврал сургуулжлах юм уу сонирхолтой зүйлүүд дээр ном хийх юм уу олон сонирхолтой зүйл бидэнд ирнэ үү төрүүчээс нь одоо ингээд хэвлэлийн баграл хийгээд эхлэхэд бол яг одоохондоо нарийн тайлбарлаад яг зөвхөн их сонирхолтой зүйлүүд бидэнд ирүүлж байна. Нэг зүйлийг бас би баттай хэлье. Биднэрт ирүүлсэн санал санаачлах юм уу таны сэтгэлийн үнний тухай асуудлыг бид чандлан нууцлан хизээ ямагт хүндэж тараахгүй. Энд бол маш найдвартай юм баг ажиллаж байна гэж бодоо. Та өөрийнхөө бодсон сансныг нийн уугүй бидэнд явуулах хэрэгтэй. Таны сонссон байж болно, таны үүх дүүхтэй холбоотой юм байж болно, таны эрс сурж байгаа юм байж болно. Юу ч байж болно. Амьдрал дээр амьдрал баялаг учраас би яг тийм байна гэж хэлмээргүй байд. Зөв ерөнхийдөө манай нэвтрүүлгийн дүр төрх танд харагдаж байгаа. Тэгвэл нэвтрүүлгээ бид нар бол нэлен тийм бас одоо юу гэдэндээ жаахан үйл явдалтай хүнд үзүүштэй жаахан тийм драмын төсрэлттэй ийм нэвтрүүлэг болж харагдах болов уу гэж яг амьдрал өөрөө тийм болохоор чинь тийм болох болов уу гэж хэлж байгаа. Тэгэд хүний сэтгэлийг дуулах нь бол байгалийн гайхамшигтай их шиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг учраас бид өнөөдөр монголчуудын сэтгэл рүү орох болсон. Хүн ямар гайхамшигтай гэдэг тухай бид нар ярих болсон. Тэр бол одоо алдартнуудын тухай яриахаас арай хондоо зүйл. Бид нар алдартнуудыг ингээл толгой дараал махтдаг. Энэ юм алдартай хүн, энэ юм алдартай хүн гэж. Зүгээр нэг гаансныхаа бохиг үлээсэн нэг хөдөөний нэг 90 настай өвгний сэтгэлийг өнгөөхөр ямар гайхамшигтай тулш шиг гарч ирэх вэ? Зүгээр нэг айлын бор авдрын Монголын төвхтэй холбоотой ямар нандим хадгалагдаж байгаа билээ. Гэх мэтлэнгээр ингээд бид нар үнэхээр энийг хийхэд бол сэтгэл тогтолж олон сайхан зүйл бид нартай бас энэ гарч ирэх байхаг гэдэг итгэл төгс байна. Тийм учраас энэ дээр одоо та бүхэн бас хүлээ анхаарлаа хандуулж хэдхэн мөчийн дараа манай утас нэгдэн та бүхэн саналаа хэлээрэй. Одоогийн байдлаар бидэнд бол 30 гаруй саналуд ирж байгаа. Гадна дотноос мөлийг санал ирж байгаа. Бид хүмүүсийн ирсэн тэр хүн тэгж ирсэн энэ хүн ийм санал ирүүлсэн байна. Танд сонирхолтой дээ гэж байх юм бол алгаал байна л да. Бид нар тийм эргэж байхгүй. Зөвхөн сонсож судлаж одоо харж байтал ингээд бид нарт итгэж байгаа итгэл гэдэг нь илүү таатай юм да. Нэг зүйлийг би өөсөө итгэлтэй хэлмээр байна. Тэнгэрлэг оршихуй нэвтрүүлгийг хийж яхад надад 1000 гаруй захтал ирж ирсэн шүү үзэгчтэй. 1000 гаруй захтал. Тэгэхээр Монголын ард хүмүүс бидний тэр нэвтрүүлэгт ямар их итгэж байсныг илэрхийлэл байдаг. Би тэр захтлын тэр хүмүүсийн хоёрын уусыг нэгийг ч задлаагүй, нэгийг ч хүнд яриагүй. Хандаж үрдэж дурсаагүй. Тийм учраас тэр бол бидний нууц хэмээр байж, магадгүй тэрнээс нь одоо гүрэцрийн зарим жижигшүүлгийн тэр тэндээ сэтгүүлсэн байх юм билүү хин яаж мэдлээ. Тийм учраас баялаг түүх болж ирнэ. Тэнийг сайш нь бас хөгжүүл бид олон сайхан зөвлөдүүдийг хийнэ гэдгийг бас та бүхэндээ та бүхнийг анхаарал хандуулъя гэж бодож байна. За ингээд хэдхэн мөчийн дараа манай утасны гэдэн та бүхэн бас яхан бодоорой. Ингээд жигээр одоо утасаараа би та бүхний саналыг аван яхан бодоорой. Удахгүй манай найруулагчаас бид нартай ямар ямар хаягаар бас энэ зүйлийг үзүүлэх вэ гэдгийг бас энэ зачранд үзүүлүүл бас болж байна. Ийм ийм хаягаар та бас андаарай гэж одоо тийм зорчлогоо байвал дундуур нэг явуулчи. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас ялсан хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин гэрч байтугай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар Эний төрлийн зохиогч нь эрхэм хүн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсө амьдрал сонссон дуусан зүйлийн тухай хандна. Тэрш байтугай ирж хайж байгаа зүйлийн тухай бидэнд хатж болно. Бидний нэвтрүүлгээр Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхийд амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Хөх тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай. Заагаа манай нэвтрүүлгийг TV2 телевизийн их студиэс шууд явж байгаа. Одоо ингээд төрөөчийн үзэгчтэй утас орж ирж байна. Одоо ингээд санал болоо солих. Солицгий да. Баян сонсож байна. Байна уу? Аа байна. Баа баян сонсож байна. Танд одоо ямар та санал хийх мэдэхгүй нэг юм асууя. За.
одоо нэг 15 хүүхдтэй айлын хүүхдийн ханаас 4 төгөө юу байгаа юм. За. Тэгээд тэр 4 төгөөийн болоо тэрхээ зэрэг ерөөсөө нэгч 15 хүүхдтэй айлын хүүхдүүдийн нэгч одоо хүний нэ одоо таньдгүй мэддгүй уурсахгүй одоо бид нэр тийм байхгүй юу? А зүгээр сургаар бол 11 хүүхэд 4 хүүхдтэй айл байсан гэж байгаа юм. Тэгээд одоо тэр яг нь ер нь хүүхдүүд нь бол ерөнхийдөө тийм их цөөхөн хүүхдүүдтэй байсан байлээ л дээ 15 хүүхдээ. Зарим нь хүүхдүүд, зарим нь ганц хүүхдтэй, зарим нь хоёр хүүхдтэй юм уу ер нь тийм ихтэй байсан юм хүүхэн. Хүн төрөлтэй л болсон юм байна. Тэрнтэй холбогдоод одоо хэрвээ юу яадаг бол би тэр улсуудын урдан сударнаас хүн олж уулзаж одоо дөрөв төвөд нь явж байгаа улсуудтай байгаа юм одоо байгаа юм. Байдаг бол би тэр улсуудыг л байх нь бол байдгийн шиг байгаа юм. Тэгэхээр тэрнтэй холбох талаас нь танай нэвтрүүлэг зүгээр бас их сони юм гарах болов уу гэж би бодож байна. Тэгээд цаашаага юу ярихыг бол би сайн мэдэхгүй байна. Одоо та юм ярих хэрэг бас түүний одоо тагтай настай нэвтрүүлэх юм даа ямар ч болох юм лээ. Тэгээд зүгээр иймэрхүү санал байна аа надад. За зүй зүгээр танд баярлалаа их сайхан санал хэлж байна. Манай нэвтрүүлгийн бас нэг яригдах зүйл нь ураг удмын тухайн асуудлыг хөндөх юм бол зайлшгүй орно. Зайлшгүйний тухай яригдаж таарна. Тийм учраас бид түүхийн хүрээлэн олон газрын хүмүүстэй эрдэмтдтэй хамтарч байгаа учраас ураг удмаа тодорхойлох тэрнээс чинь түүх тодорхой олон зүйлүүд байдаг. Тэдний төддөг удамга зарим жаг гарчаад байгааг хэдэн үеэр ингээд ургийн баяр хийгээд явдаг. Тэр ураг удмыг тодорхойлох ийм зүйлийг бид нар энэ зайлшгүй нэг сэдв болж орж таарах баг. Та энэ бүхнийг манай энэ хайгуудыг анзаарсан байх бидний сайхан тодорхой загтлаа бичээд нэр хаяга бичээд явуулаарай тийх үү? Тэ? Тэгээд хэдүүлээ хамтраад зүтгий да. Сонирхолтой юм гарч болно. Ургийн тухай бид нар яригдаж таарна. Баярлалаа танд. Аа сайн байна уу та? За сайн байна уу. Их сайхан нэвтрүүлэг хийж байгаа юм байна аа. За баярлалаа. Тэгээд ажилч нь амжилт хүсье. За. Тэгээд цаашдаа бас удаан үдчиж үзнэ. Тэгээд ч бас оролцох санаа байна нэвтрүүлэгт. За. За их баярлалаа. Амжилт хүсье та бүхэнд. За баярлалаа. Баярлалаа. Тэгээ манай өнөөдрийн нэвтрүүлгээр шууд явж байгаа. Та бүхэн бол зөвхөн энэ төсөлтэй холбоотой өөрийнхөө санал бодлыг бидэнтэй холбогдоорой. Тэгээ бос зүйлийн тухай бид нар бас хариулж мэдэхгүй. За ингээд дараагийнхаа үзэгчийг бас хүлээж авах удахгүй байхаа гэж ингэж бодож байна. Тэгээ бас нэг зүйлийг үзэгчтэй хэлье. Би зүгээр ерөнхий санаагаа ингэж яриад байгаа боловч та нар бид нар цагтл битгтээ өөрийнхөө чөлөөтэй ямар л бодсон асуудал байна уу? Юу л ярил хийлж байна уу? Тэр чинь өөрөө хөгжөөд сэтд болчт юм аа. Тэр жил Тэнгэрлэг оршихуй нэвтрүүлэг хийж байхад над нэг 3 дугаар ангийн хүүхэд нэг зохион бичлэг өгөөд явуулчихсан. Тэрийг бид нэр задлсаар гоод машин авчихсан. За тарил сонсож байна оройн минь. А оройн минь сайн байна уу та? Сайн сайн байна уу? За сайн байна уу. Та таны урд нь хийсэн зөндөө нэвтрүүлгүүдийг үзээд шүүлж бүр ухаарч ямар амир юм бэ гэж боддог байсан. Тэгээд ер нь таныг их сайн сэтгүүлч гэж мэдэн. Тэгээд энэ хэвлийн баг хурлыг үзснээс хойш энэ ястаа аюулгүй нэвтрүүлгүүд гарах юм байна да гэж бодоо сууж байгаа. Тэгээд нэгдүгээр танаа баг хамт олон аюулгүй амжилт хүсье. Хоёрдугаар надад бас хувийн юмд их сони юм байгаа. Тэгээд би тэрийг одоо яриад яг уу таны хэлснээр бүр дэлгэрэнгүй гоё дахиад чинь ингээд хамтарч ажиллах байх гэж би бодож байна. За баярлалаа. Тийм. За баярлалаа. Сонирхолтой төсөл. За баярлалаа. Би зүгээр бодож байна. Саяхан хүнтэй би юу санал нэг байгаа маа. Сайхан нэвтрүүлэг болно гэдэгт итгэл төгс байгаа юм. Үнэхээр энэ яагаад тэгж байгаа юм бол хэний чинь би зөгөхгүй шүү дээ. Бид нар хийхгүй шүү дээ. Голбаатар нь ард түмний амьдрал учраас тэр нь ямдшгүй сайхан зүйлийг харин зөвлөг гаргаж тавих нь бидний үүрэг байгаа учраас үнэхээр ард түмэн бол маш сонирхолтой зүйлийг бидэнд явуулах ба Монголын ард түмний төвөх хөл баялаг хүмүүс хүний амьдрал хүн гэдэг тэр ертөнцийн бол таагчгүй зүйлүүд байдаг учраас энэ дээр бол их сонирхолтой зүйлүүд их гарч ирнэ гэдэгт би итгэл төгс байгаа. Зүгээр бас төрүүчийн бидэнд ирсэн загтлуудаа харахад бол бас тийм зүйлүүд их гарч ирж байна лээ. Гэхдээ бас ийм байдаг аа. Гэхдээ мөн сонирхолтой энийг ингэж гаргаад гэсэн ингэх юм шиг бодлууд бол бидэнд маш их байгаа.
Тэгээ бид нар бол сар тутамдаа энэ тухайн нэвтрүүлгээ явуулж байна. Үй үй одоо сонирхолтой сэдвүүдээр одоо бас реклам сурчлага хийж иймэрхүү чиг юм байна гэдгээ ингэж бодож хандж байна. Тэгээ би дахиад нэг зүйлийг бас энд анхааруулж хэлэхэд бид Монгол хүнийхээ өөрийнхөө дотоод сэтгэлийг харж хүн гэдэг миний монголчууд ямар баялаг юм бэ? Ямар гайхамшигтэн ертөнц юм бэ гэдгээ харж байхгүй бол гадны хүний шүтсээр бод дуслаа. Тэнд нэг явж байгаа нь мөрөөдөв байгаа үгний ухааныг харах. Тэнд нэг зах хязгаарын нутгийн дайдад байгаа нэг зүгээр нэг мөрөмилсэн үгний тухай харах. Энд зүгээр нэг хөтлчихэд байгаа хоёр залуучуудын сэтгэлээс ямар өөр ертөнц, ямар өөр юм харах юм бэ гэдгийг бид нар бодох ёстой. Одоо бид нар өөдрийг хардаг цаг болсон. Хүнийхээ сэтгэл рүү өнгөх ёстой. Тийм учраас энэ дээр За сонсож байна таник. Оо, энэ нэвтрүүлэг утсуу. Тийм байна. Аа, за байна. Сайн байна уу? Орой минь. За, би энэ булганаас ярьж байна. Танаа нэвтрүүлэг үзэж байна. Маш гоё нэвтрүүлэг болж байна. За. Бас одоо бас тодорч очлуулсан бас хүмүүсээс сэтгэлийн хөдлөсөн бас сайхан нэвтрүүлэг болж байна. Тэгээ бас танаа нэвтрүүлэг бас баяр хүргэе. Танаа телевиз ТВ2 телевизийнхэн бас баяр хүргэе гэж боддоо. Бас сайхан нэвтрүүлгийг сайхан хөтлөж явуулж байгаа. Бас гавьяас бүр бодгоодаа бас маш их баярлалаа. Ингээд танаа хамт олон энэ нэвтрүүлгийн хамт бол миний хийж бүтээж байгаа энэ сайхан хүмүүст бас баярлан талархнаа илэрхийлье. Энэ нэвтрүүлгийг өшөө олон дахин хийж явуулж байвал сайн байна. Сайхан юм байна гэж боддоо шүү. За баярлалаа. Тэгэхээр энд бол та бүхэн нэг зүйлийг бас анхааруулж хэлье үзэгчдээ. Манай нэвтрүүлгийн баатаруудаа, зохиогчдоо. Энэ ер нь сонин билүү, сонин биш болов, энд нэвтрүүлэг болох болов, болохгүй болов гэдэг та бүхэн бидний санаа зовоорой. Ерөөсөө бодсон, сансан, харсан, дууснаа бүгдийг бидэнд яваарай. Бид нар хэмжээ хязгаар байхгүй. Зөвхөн тийм чиглэлийн захидлуудыг хүлээж авах, тийм болохгүй энэ гэсэн байхгүй. Зүгээр л өөрөө ингээл бодсноо тэд нар шин бид нар бас туршлага байна. Харангуйтаа энэс юм гарч ишвэ. Энийн сайш нь хөөйгээд ингээд нэг хүний нэг зөв хоёр өгүүлбэрээс эхлээл явах жишээтэй. Монголын ард түмэнд маш их баялаг. Би ард түмэн түүхийн гэрчээ, түүхийн үнэмшил гэдгийг нь одоо бид нар жишээ нь одоо ганцхан жишээ илгээл 1992 онд л ердийн нэг биеийн тамирын багш байсан залуу төр сайхан болоод засаг солигдохын үед л хэдэн мянган жилийн түүхтэй түүхийн улбатар зүйлийг гаргаж ирж Монголын ард түмэнд дэлгэсэн шүү дээ. Тэгээ тэр бол ард түмэн тэр хүний мэдхгүйсэн шүү дээ. Зүгээр л багш л гэж бодоод байсан чинь тийм гайхамшигтай хүн байсан. Тэрний шиг янз бүрийн уг содор, уг түүх юу байдаг юм янз бүрийн зүйлийнхээ тухай, сэтгэл санааныхаа тухай янз бүрийн зүйлүүд бичих болно. Явцсан тул манай нэвтрүүлгийн зохиом та нарыг ирэх захидлаас шалтгаалж өөр өөрийн хэлбэр агуулгатай өөр өөр байж болно. За мэдээж таны хамгийн ойрхон юм бол ирж хайж байгаа, уучрах гэж байгаа, уулзах гэж байгаа хүмүүсийн тухай мэдээж таавах бичих баг. Энэ бол баг ойлгомжтой. А тэрнээс гадна илүү энд нэг юм сонир хүн байдаг юм а. Энд нэг юм байна. Тэгсэн байна, ингэсэн байна гэд бидэнд бичвэл бас нэлээд сонирхолтой сайхан сэдв болох лөө гэж ингэж бодож байгаа. Аймагаас холбогдчихээн. За. Тэгээд танаа нэг хөгтөөр гэдэг зэрэг тавьж гүлдэн гүрв азгуутаа хийх гэж байгаа нэсвэлэг. Тий. Би байна. Тэр надад их сайхан санагдаа, зөв санагдаа. Тэгээд тэр нэвтрүүлгийг чинь дэмжиж байгаа шүү гэж хэлсэн. За. За баярлалаа танд. Санал он энэ ер нь ямар шин нэвтрүүлэг байвал танд сонирхолтой болох болов уу танд бодогдж байгаа юм уу үнэнч харж байгаа та нар ийм л нэвтрүүлэг хийгээрээ тэгвэл илүү сонирхолтой болно шүү тэгээрээ ингээрэй гэж бас зөвлөгөөх юм байж болно шүү дээ ижил төстэй одоо наад нэвтрүүлэг чинь санаа болов чи надад нэг дахиад сайхан ингээд бүтээ төрлөө юу болон үгүйтэй ааха тэ аё би дараа самсаа хийх болох уу болно болно тий бодож байгаа холбогдох уу болно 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 тэгээ цаатаа хэлнэ тий. Тий, загтлаа. Загтлаар илэрхийлж болно. Зүгээр. Загтлаар болох уу? Тий, тий. А шууд нэвтрүүлэг явьж байгаа учраас хүмүүс бол за баярлалаа танд. Шууд нэвтрүүлэг явьж байгаа учраас хүмүүс бол одоо би нэг юм төвхтэй маяг шинж учраг ярина гэхгүй бах. Дахиад хэлье бид нар бол энэ манай танд байгаа хүмүүсийн нууцыг бол чандлан хадгална гэдгээ бас маш сайн хэлж байгаа. Бас дахиад үзэгч танд хэлье. Та бүхэн одоо ямар ч асуудал хамаагүй чөлөөтэй бишээрээ. За таныг сонсож байна. Байна уу? Аа байна. За сайн байна. За. Өө таныг гомнос тасгаад төсөөлж хэвчээ. За тий. Аа, тэргээрээ дуустал хоо. За. Бүр тасуу тань нас явж хэвчээ. За. Аа, тэр их тийм зөвхөн хэвчээ. Лоолого. Таны гэр утга
Байна. Салуул. За. За баярлалаа танд. За баярлалаа. За сайн сайн нүгсэн баярлалаа танд. Говийн ганц сайл гэснээс нөгөө энэ чинь хүний төлөө философ хүний тухай юм болохоор бас мөлийн тийм нийгмийн шинжтэй сэтгэл хөдлөлийн асуудлыг бас бид нар хөндөн шүү. Энэ ус байх хэрэгтэй. Өчигдөр тэр хөх цайрыг дугаараар тэр тэрний тийм үний тухай ямар сэтгэл дармаар юм ярива. Бид чир нь яаж л явна. Энэ тэнгэрийн цараа нэг биш, энэ ноёдын цараа нэг биш гэдэг шиг. Гэхдээ бас тийм одоо Монгол хүний өмөрсөн бас яг нийтлийн аястай улс төрийн иргэний чиглэлч гэдэг юм уу хүнийгээ өөдөнд татсан хүнийг өөрийнх нь байр суурин дээр тавьсан тийм дугаарууд бас явах талтай. Энэ бол нэлийн хязгааргүй сэдв учраас бол тухайн сэдвээсээ болж нэвтрүүлгийн зохиомж нь өөрчлөгдөх учраас яг ингэж харьцагч нэвтрүүлэл явна гэхгүй. Сая хүний санд зөв. Хон говийн ганц аль нэвтрүүлэг бол одоо зүгээр олон асуудлыг хүндсэн шүү дээ. 40 жил бороороог газар байна, 30 жил ижидээ очиагүй хүн байна ч гэдэг юм уу. Тэгээ 40 жил ижидээ очиагүй хүн нэг одоо мөн чанар тэрнийг цаад нууцсан бас их л нандил юм байсан байл л дээ. Одоо үзэгчтэй хэлэхэд тэр үдэн сүрчгнээр нэг л ижид очтгүй зүрхээ үний тухайд нэвтрүүлэг хийгээд байгаа юм шиг байсан. За, сонсч энэ таныг. Сонсч энэ орой минь бүр бажар. Тийг хоёр тийм сонсч энэ. За. Хэзээ байс холбогдож байна. За. Энэ нэвтрүүлгийг хийж байгаа баярлалаа. Маш сонирхолтой санагдаж байна. За. Тэгээд Шинжээ аймагт манай хойд утгаар бол жил мэлээ залгсан, гэр орноосоо салсан тийм монгол хүмүүс өндөө байдаг байхаа гэж би бодож байна. За. А Шинжээ аймаг руу хийх төлөвлөгөө байгаа юу? За. За баярлалаа. Таны яриа дууссан уу? За дууслаа. За баярлалаа. За. Хүний амьдрал нь өөрөө таагдчихгүй их дараа мөчрөөс тав хүн өөрөө янз бүрийн юм байх. Би янз бүрийн асуудлууд энэ орно л доо. Тиймэрхүү сэтгэл дарс юмнууд ч орж ирэх юм билүү. Одоо бол бид нар тийм тэр аймаг руу тийшээ явна. Тэр аймагаас тийм дугаар хийн. Гэр бүл юм уу одоо бас аав ээжийн төрөлдсөн ийм хүмүүсийн тухай төдөн дугаар хийн энэ төр гэсэн юм байхгүй. Хамгийн гол нь тэнд чинь нэг сонирхолтой нь юу вэ гэхээр зэрэг тэнд байгаа зүйлүүдээс эргэж татаад найшаа явуулахар зэрэг үзэгчтэй хүрэхээр их өргөмж байх тал нь л билүүтэй бодно. Зохиомж гэдэг юм урах хийс гэдэг юм уугаас жүжигний зохиол шиг учраас тэр нэвтрүүлгийн драматург тархалт нэг бодож байгаа. Өчигдөр тэндээс нэг жоохон зүйл байдаг шүү дээ. Тэрийг ингээд эргүүлээд тархалт сонирхолтой болгох гэдэг юм аа бид нар их бодож байгаа шүү дээ. За та бүхэн сонирхолж энэ хооронд уц дуурайг байхад ярихад л Оросд нөгөө архитект ихсээ далай хааны нэг нэвтрүүлэг явуулж ирсэн. Тэгээд тэрээс 10 минутын нэвтрүүлэг шүү дээ. Тэгээд нэг хүн амралтанд очил 7 хоноодтойг буцахта далай хаана уу гэдээ буцсан юм лээ. Далай дээр очиж амрах гэхэд ерөөсө далай үзээгүй 7 хоног ариг уудсан байхгүй юу. Тэр шиг сэтг багдахгүй их сонирхолтой амар их үрийн илэрлийн тухай, энер нинжингийн тухай юм юм орно. Эцсийн эс нэвтрүүлгүүд ард түмний өмөрсөн. Хүний сэтгэлийг өөдөн татсан хүн гэдэг имийг гайхамшигтай байр суурин дээр нь тавьсан нэвтрүүлэг болохын төлөө бид нар зүтгэн. Өнөөдөр бид нар ядарч байна, зүдэрч байна, ийм байна, ард түмэн маань ийм байна гэж ярьж сонно л да. Нийгмийн халамж тэр юм нь хүртээ засаг дээр өдрөөс өдрөс мэрэгүү ухаанаа хандуулдаггүй яах вэ? Гэхдээ тэнд байгаа тэр хотгийн гасгалтгаар тэр үгний дотоод мөн чанарыг нэх. Тэнийг нэг нартын гэрийн дор нэг хүн шиг юм гэж харуулхад манай нэвтрүүлгийн зорилго оршин. Санийшд хүн гэдэг бол өөрөө гайхамшигтай шүү дээ. Гэхдээ зөв юм байна. Тэр хүн тэгж явахад би шатаа ингэж явдаг юм буруу юм байна гэж хүн бодохоор нэг хүнээр бахархахаар, бусдаар бахархахаар нэг Монгол хүн Монгол хүнээрээ өмгөсчихөөр Монгол төрснөөрөө баярлах юмаар. Гэхдээ энэ миний ядаршил шал хотлоо юм байна. Өнөө өчигдрийн хөх тойрог нэвтрүүлэх тэр залуу ямар амьд юм бэ гэж бодогдохоор нэвтрүүлгүүдийг хичээнэ. За таныг сонсож байна. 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 Сонсож байна. Аа сайн байна. За. Зурагтаасаа уцсан хол тавиарай. Зурагтай намсаа дуур, зурагтайгаа дуур намсгараа та. За. За. Монгол хүний нэг жаахан өрс чанар муудж байгаа үед тун цагаа авсан их сайхан сэдвэр юм хийх юм гэж бодож байна. Тэгээд тавны ажилд амжилт хүсье аа. За баярлалаа. Энэ нөгөө шүлгийн гол баг төрмих юм уу? Маамгай захвал энэ нөгөө хоёр өгшин биш тэ нөгөө аваатай хэдэн мандаг хоёр өгшин хэрэг шиг болсуудыг л олд гарах зүйлээсээ гэж бодож байна. За баярлаа.
Тийм ээ, тийм зүгээр хүний өөрт нь байдаг нэг гоё юм аа бид нэр олж харахгүй. Зүгээр өнөөдөр гоё байгаа, өнөөдөр сайхан амьдарч байгаагаар хүний гоёлыг хараад байгаа юм л да бид. Тийм учраас энэ нөгөө намхан толгодон уул гэж боддог наран дойрхон хүмүүсийн дотоод сэтгэл ердийн зүгээр нэг дугаар хороонд юм уу баян хөшөнд амьдарч байгаа хүний чинь аз жаргал бас байгаа шүү энэ чинь. Тэгэхгүй зүгээр ингээд нэг зайшингаас уршаан сайхан амьдраад бос нь ядраад байгаа шиг харж болохгүй. Хүн гэдэг гайхамшигтай. Хүн гэдэг ямар агуу вэ лээ. Тэдхэн хоногийн өмнө нэг одоо дэлхийн алдартай цөмийн бичгчдэр хүн ямар шүү хүн байж байгаа хүндрэлтэнд ямар нууцыг нэ одоо нэгэд таалд төгсөд дэлхийд аяраа бөхөлдөж гинүү. Хүн гэдэг гайхамшигтай шүү. Тэгэж бодохоор ч зэрэг бид нар бол монголчуудаас бол тийм түүх их гарнаа. Миний монголчуудад маш сонин ард юм. Бүх түүх нь ард түмнийхээ сэтгэлд байдаг. Бүх нуус нь ард түмнийхээ сэтгэлд байдаг. За таны сонсож байна. Энэ одоо Монголын зүүн хотлараа таран байсан Аврота Брэд гэх юм байхгүй тэр Брэдтийг Брэд ханигэн гэж яриад зарим нэг хүмүүс нь буруусан ойлгомжтой байгаа гэдэг. Тэр одоо ханигэн үндсэд хоёр юм хэд болсон. Таван хэлчих гэж бодохгүй юу? Бас нэгэд би бас энэ талаар бас мэдээ юм сонсож мэдээлэл цуглуулсан бол бас нэг их ярьсан юм аа. За тэгээрээ. Миний ярих мэдээлэл ч танаас бас тийм сонирхолтой байж магадгүй. За. За баярлалаа. Энэ нэвтрүүлгийн уран сан, энэ нэвтрүүлгийн зохиогч нь та нар уушаас энэ зүйлэрүү бодох байх. Манай үл төслийн нэвтрүүлэг бид нар бас олон хүнтэй хамтраж ажиллана. Мэдээж энд бол нэгэн хөрөнгө санхүү бас янз бүрийн шалтгаалх бах тэр бүхэн бол болчихох аа. Тэрний тухай бол ямар нэгэн бид нар өнөөдөр ярьмаар гүйн. Манай нэвтрүүлгийг дэмжиж байгаа олон ажил эрхч байгууллага хүмүүс байгаа учраас энэ бол бас нэгэн зардал орсон, ажил орсон. Ганцхан хүнээс ганцхан үг сонсохын тулд Алтайн цаадах говь руу хэдэн мянган километр явах хэрэг бидэрт гарч болно. Тийм учраас хотоо тойрч нэвтрүүлэг биш гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Зөвхөн Монголдо эргэлдээд байх нэвтрүүлэг биш гэдгийг анхаарах хэрэгтэй. Болж өгвөл бид нар бас Монголын төвхтэй холбоотой дэлхийн дайдад байгаа монголчуудын хувь заяатай өнөөдрийн Монголын төвхөө холбох өнөөдрийн Монголын хүнийхээ хувь заяаг холбохтой холбоотой асуудлуудыг нэлээд дэлгэрэнгүй сайхан гарганаа гэсэн ийм бодол байгаа. Тэгээ өнөөдөр энэ нэвтрүүлгээ бид нар Монгол контент гэж нэрлэж байгаа. Төсөлд нэрлэж байгаа шүү. Монгол хүний тухай өнөөдөр ярих болсоо. Хүн бас нийгмийн одоо бүхний анхаарлын төвд хүн байдаг бол хүний гайхамшиг яриад ирэхэд хүний тухай ойлголт улам өндөр болж ирээд хүн хүнээр бахархаад хүн өөрөө өөдрөг болдог юм л да. За таныг сонсож байна. Байна уу? Баян сонсож байна. Аа за сайн байна уу? Сайн байна уу? За би танай нэвтрүүлгийг энэ хөгтөөрөг төслийн чинь анх гарахт нь одоо их сонирхож байгаа хөө. За. Тэгэд би болохоор одоо ухшил гаргалсан нь болохоор бориод хүн юм байгаа. За. Аав минь баг залууд өнгөрсөн учраас аавыгаа талынхан одоо удам тэр түүхийн сайн мэддэггүй. Аа. Тэгээд нөгөө Орсын бориодоос л орж ирсэн л гэж ярьдаг. Гэтэл тэр одоо ингээл түүх ном тохиол дээр харж байхад одоо тэр нөгөө бориодын ихнүүд л өдргээд байдаг шүү дээ. Тий. Тэр одоо тэр агийн бориадууд гэдэг одоо хайлт байгаа жишээний. Энэ талаар тэгээд та айдтай холбогдоод ингээд судалгаа хийлгэж явж болно гэж ойлгож байна зөв үү? Өө болон болон тэр тал тэр тухайн асуудлаа бид нарт илэн далангүй бичээд хамгийн гол нь та бас тодорхой бишээрээ ийм нэг юм байна, ийм юм байна гэж одоо манай Буряад зам бол нөгөө сүүлд нөгөө Оросоос нашаа ороод ирчихсэн тэрний удам мөксөд ахトゥ хамаатан нь олон байдаг их төвхүүд байдаг шүү дээ. Бид нар сайн мэднэ. Дундар их хагаал байгаа ах. Тий. Аавн долоо ахтаа бас тэнд байгаа, энд байгаа гэж ярьдаг байсан. Одоо бидтер болохоор нэ мэдхгүй өнгөртөө. Аха. Одоо л тэгэл танаа энийг хар нэвтрүүлгийч төслийчээ харчаад энийг хандвал бас нэг учирч гарах болов уу гэж бодож байна. Тэгээд та бүгдээ амжилт хүсье. Бид өөрөө очиж холбогдоно. За баярлалаа. Зүгээр үзэгчдээ ингээ халуун тат нь хүлээж авч чад маш их баярлж дээ. Зүгээр иймэрхүү саяын үзэгчийн хэлсэн саналаас үүдэл явах юм бол тодорхой сэжим юм уу бидний хөөцөлдөх үзүүр гаргах саналуудаа сайн бичээрэй. Ерөнхийдөө читэд байсан юм а ингээд ороод ирсэнгүү бид нар яахгүй. Ийм нэг хүн байсан, тийм байсан ч гэдэг юм уу ямар нэгэн одоо манай нэвтрүүлэг чинь улсын архив түүхчид энэ төр хамтарч байгаа учраас би тэднэртэй хандан штэ. Ийм юм байна. Энийн тэндээс хүмүүс сурвалж явах учраас тийм үзүүр гаргах юмудаа бас маш сайн хандаж бичвэл та нарт их хэрэгтэй болно шүү. Тэгвэл бид нар нөгөө юмний ч нөхөөсөлд битүү биш болж өгд. Жаахан ч гэсэн үзүүр гэгээ харагдах. А энийг хөгөөд явах юм бол юм төрхнээ гэсэн байдалтай. Би нодны бас Өвөрмөн голын шилэн голоос байх болсод надтай ярьж уулзаж загт өвчж байсан. Би бас шилэн гол орж байсан. Тэгэхэд бол одоо манай үзмчин төмнөөс шилэн гол руу очоод тэгээ тэндээ байжгаа. Тэгээ одоо нэг
Сүхбаатар аймгийн Шилийн гол мөрөх юм гэсэн 90 настай өвгөний хүсэлт энэ төр байсан шүү дээ. 10 хэдэн настай явцсан байлээ. Тэгээд тэр хүнийг энэ төр Монголд нь мөрөгдөд бол сайхан байх. Ер нь дэлхийн наашаага Монгол руу харж мөрөгдөд дэлхийн олон сая сая хүмүүс бас байдаг юм шүү. Тэдний хүсэл сэтгэлийг бид нар бодох ёстой. Их л сонирхолтой зүйлүүд, их л хүндлэг зүйлүүд түүхэндээ хүндтэй хандаад, цаг хугацаанд хүндтэй хандаад, хүн гэдэг ойлголтонд хүндтэй хандчихаар хүн өөрө баялаг болчихдээ юм л да. Тэнгэрлэг оршихуй нэвтрүүлэг хийж байхдаа нэг хүн надад захтлыг хийд, манай энд нэг хүн байдаг юм аа, та нэг ирж уулзаач гэдэг. Очиж уулзсан л да. Тэгсэн хэлгүй, ерөөсөө ярьж чаддаггүй. Хоёр сайхан хүүхэдтэй. Тэгээд нөхдөд нь энэ хүүхдтэй болсныхаа тухай ярьдаг юм гээд би очиж ярьсан чинь зүгээр хачиг хөрх ярьсан байхгүй. Өөрөө дүдүдүүгээд яриад байгаа юм чинь. Тэгэхээр нүдэндээ бол ямар их азж жаргалыг ярьж байгааг бодно. Би хөгжим тавиад орхичод лаянда нүдэндээ хараад байгаа байхгүй. Тэр чинь бол ямар баясгал юм азж жаргал вэ? Өөрөө тэр үртэй болсноо тэр нүдэндээ харж чадахгүй мөртлөө зургатаар ярих гэж тэмүүлээд байдаг тийм аав байхад үр хүүхдээ тэр шахаад байгаа хүн бас байж магадгүй шин тороод байна. Тэр хүний баяр баясгалан хүний сэтгэл тэгэл хоёр хүүхдтэй болсноо зургатаар ярих гэж байгаа хүн гэж байгаа шүү. За ингээд бас яг үзэгчийнхээ ганц хоёр сандаг авъя. Манай нэвтрүүлэг хугацаа тавьж байгаа учраас одоо 6-7 минутын дараа нэвтрүүлэг манд дуусах гэж байна. Магадгүй яг сая гэртээ орж ирээд ТВ2 телевизийн совгийг эргүүлсэн хүн байгаа бол бас дахиж би тавханд хандаж хэлгээд өнөөдөр одоо Монголын бас хамгийн отгон шин телевиз ТВ2 телевизийн уран бүтээлч миний бие хамтраад Хөхтөөрэг гэдэг иргэний нийтлийн иргэцүүллийн тийм одоо олон цаур нэвтрүүлгийн төслийг эхлүүлэх гэж байгаа. Энэ нэвтрүүлгийн гол зорилго нь хүний тухай, Монгол хүний тухай. Хүн гэдэг тэр гайхамшигтай, хувь ёроолтой, таагдшгүй тэр сайхан бодлогоо тэр ертөнцийн тухай өгүүлэхэд оршиж байгаа юм аа. Тийм учраас энэ нэвтрүүлгийн баатар нь, энэ нэвтрүүлгийн зохиогч нь хүмүүс та нар учраас өөрийнх нь амьдрал болон ургуудгийнхаа амьдрал, ерөөсөө хүн гэдэг түүхийн гайхамшигтай гэрч байхын тухайд одоо сонирхолтой зүйлүүдээс бидэнд хандаж яриарай. Тэгээ хамгийн гол нь бид нэрээ бас бэлэг эрүүлтэд хэлж байгаа нь бол та нартай зориулсан нэвтрүүлгийг бид нар эхэлж гэн шүү гэдгээ дуулгахад манай нэвтрүүлгийн цаад гол эрхэм зориг нь оршиж байгаа юм шүү гэж ингэж бодож байна. Тэгээд та бүхэн бас энэ дээр энэ мөчөөс эхлээд өөр хүмүүстэй танил татна хүмүүстэйгээ уулзаж ярьж энэ нэвтрүүлгийг эхлэх гэж байна гэж хэлээрээ бид нар бас хэвлэл мэдээллийн бүхэл хэлбрээр салбраар бүхэл хэлбрээр бас энэ за таны сонсож байна. А би сонсогт өгөн сайн байна уу? Сайн байна уу? Сайхан хаварж ижээн үү? За. За сонсчээ. За. Их гой нэвтрүүлэг явж байна аа, баяр үргэ. За баяр да. За. За миний нэвтрүүлэг сайхан явуулаарай. За. Чи намайг бараг таних байхад би 33 дуу байли. А? За. За тань. За. За. За та. За. За сайхан төсөл өгч байна миний дүү. За баяр хүргэе. Амьд хүсье. За ингээд энэхэн даширамд осно 30-30-аарын хором дотор их олон хүн аргаарын хүн манай нэвтрүүлгийн талаар санал өгсөлтөө ярилж байна. Бидний их хамгийн ихнийд бэлгшээж байгаа бол энэ төслийнхээ ажлын хамгийн анхны шууд нэвтрүүлгийг хүлээж авч хүргэж байхдаа ард түмэн ингээд дэмжиж хүлээж талархалтай тосож өгч авч байгаа бид их баяртай байна. Энэ бол уран бүтээч бидний хувьд маш том урам л да. Тэгээ бас дахиж тавхандээ сануулж хэлэхэд бид нар одоо тэгэл хүмүүсийн загтлыг хүлээгээ суухгүй. Бид нар өөрснөө маш их эрэл хийлж, маш их сургуулж, бүх асуудлын болоо 70-80% нь бидний итгэвч наашлагаас их гарна. А нөгөө талаас та нарын одоо тэр эрдэнэ улсын сайхан санал загтлууд бидэнд үнэтэй хувь нэмэр оруулна гэж ингэж бодож байгаа юм аа. За ингээд эрх мөндөд үзэгчтэй одоо манай ТВ2 телевизээр та бүхэндээ Хөхтөөрэг нэвтрүүлгийн төслийн тухай өргөсөн шууд нэвтрүүлэг бол ингэжгээд өндөрлөх гэж байна. Эргэн гэргийн та бүхэнтэйгээ уулзах болно. Тэгэл хүн гэдэг гайхамшигтай юмны дотоод үн чанарын тухай, хүний сэтгэлийн тухай дуулна гэдэг бол үнэхээр байгалийн дээд ишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн сайхан үгээр нэвтрүүлгээ өндөрлөе. Бидэн тантаа баярлалаа.